Монцсан агентлаг мэдээлж байна. Өмнөгов аймгийн Баянтлаа сумын Наранбаг нь сумынхаа хэмжинд хамгийн их газар нутагтай бөгөөд 900 орчим иргэнтэй 300 орчим малчин өргөтэй юм. 2016-оноос малчид иргэд өөрсдийн санаачлагаар бүтээн байгуулалт хийж, бага бүрэн тохижулжээ. Жил бүр мод тариалж ногоон байгууламжаа нэмэгдүүлдэг байна. 2019 он гэхэд л Ахмадын өргөг байгуулжээ. Наранбаг нь уулзалт хийх том жижиг өргөтэй, хүм малын эмнэлэгтэй, цайны газар соёлын төвтэй, Монгол улсын хэмжинд жишиг болохоос багийн төвийг бүрэн шинчилэн тохижулж, малчид иргэдэд эрүүл мэндийн болон соёлын үйлчилгээ явуулах хамгийн таатай орчныг бий болгожээ. Тэгээ хамгийн эхлээд манай багийнхан маань 16 оны 12 сарын мал тооллогоор ихэнх айлууд нь нэг яма, за дээд тал нь 2 айл юм да, дээд тал нь 20 яма эндүүлсэн. Тэгээ тэрийг нь бол баг дээр багийн мал гэж тусна авахгүй зөвхөн баг дээр тоолуулаад тэр айл нь тэгээд тэр нь төмөр сүргээр байя гэж тохирсон. Тэгээд 145 яма, 45 хойно, 3 тэмээ, 1 өхөр баг дээр тоолуулаад маш баян баг болсон. Анхны юм аа гараа. Тэгэл дараа жилээс нь хавар нь 12 сарын тоо, дараа жил нь хавар болонгуут нь нөгөө 145 ямаахаа ноолрыг 1 яма 500 грамм ноолор. Тэгээ 500 грамм ноолор 50,000 төгрөг гэж тооцоод баг дээр данс нэгээд тэгэл дансандаа мөнгө өрөмтлөөсгээл тэгэл манай энэ бүтээн байгуулалтын ажил маань эхэлсэн төгт. Тэгээ өргөн тойрон одоо нэг гаас чинь 400 метр хашаа 400,000 төгрөг. Ингээд сая төгрөг болонтой гэсэн шууд бэлэн сая төгрөг надад өгөөд надтай суга аймаг орж эхний бүтээн байгуулалтын ажил гаа газар хашаад тэгээ багийнхаа гаа газар хашингуутаа багийнхаа иргэдэд хуваартай баг дээр ажиллаулад 500 мод эхний ээлжинд 500 модны суулгас тариал тэгэл бүтээн байгуулалтын ажил эхэлсэн. Тэгэл дараа нь гуанзаан төгсүүлээл эмнэлгээ төгсүүлээл тэгээд соёлын төвөнд төгсүүлээд тэгээд нөгөө манай соёлын төв маань араа багтлцахгүй. Манай багийн иргэдийнхээ туурал боллоо. Нэг багийн өдрлөг боллоо. Доор хоёс 70-80 хүн. Тэгэл 100 гаруй хүн цугладаг. Тэгэл орой одоо нөгөө арга хэмжээний дараа чинь үдшиглэг тэмцээн уралдаан болдог. Тэгээ нөгөө багтлцахгүй. Манай хуучин соёлын төв маань болохоор хаашаасаа 9 м квадрат л юм жижиг юм байна. Тэгээ манай багийнхан маань хэлцээд ер нь нэг томхон юмтай болоё. Тэр нь юу яах вэ гэхээр ахмадуудаан зориулсан ахмадын ёслол хүндэтгэлийн өргөөтэй болоё. За энэ бол энэ багийн хандвийн нөгөө 500 грамм ноолор энэ мөнгөнөөс гадна өөрсдөө сэтгэлээр одоо яа хөрөнгөө босгоё гэд. Тэгэл эхнийхээ нөгөө жилийнхээ хандваар кундаман цутгаал блоко худалдаж аваад тэгэл анхныхаа гараагаа эхлээд одоо энэ миний ард байгаа энэ ахмадын ёслол хүндэтгэлийн өргөөг 2 жил дамжуулна. Ноднөө эхлээд энэ жилийн 7 сар ойгоос өмнө дуусгасан. Аа тэр энэ дээр бүгд цуглаад ерөнхийдөө тэр барилгын мэрэгжилтэй сургууль төгссөн улсууд энэ төр нийлээд нэг 10-а тун энэ дээр байран ажиллаад тэрүүн дээрээ одоо энэ зурмтай зөөлөн аргаланд овоон хэцгэж энэ 4 хэцээсээ хэд хэд хоногоор зарим нь 5 хоногоор зарим нь өдрөөр бүх багийн ард түмэн өөрийнхөө хүчээр цогдорч энэ барилгыг барьж басгаж ашиглалтанд оруулсан юм а. Малчид дотор ч дээд сургууль төгссөн барилгын мэрэгжилтэй ч улсууд малчин байдığım байна. Тэр юм даа түшиглээд ингэж багийнхан ард түмний хүчээр энэ өндөр насны хан өргөг ноднөн эхлүүлээд энэ жил ашиглалтанд дуусгаж оруулаад энэ бүтээн байгуулалтыг одоо 2 жил хийж байна да. Ноднөн 100 эхлээл одоо намар хүйтэр төдийн цас ортор хийгээд зогссон. Тэгээ энэ жил хийгээл одоо 7 сарын 20 хэднээр дуусч 60 жилийн хойг тэмдэглэж тэрдэг. Тэгээ материалны хувьд бол одоо малчид гэрээс авсарсан юм ч байгаа. Өмнөгов аймаг 59 багтай багийн дарга нарын нэгдсэн сургалтыг аймгийн тэргүүний баг болох Наранбагт хийж бусад багийн дарга нар Наранбагийн тэргүүн туршлагаас судаллаа. Өнөөдөр Баянтлаа сумын Наранбаг дээр туршлага судлах багийн засаг дарга нарын туршлага судлах үйл ажиллагаа одоо явагдаж байна. Тэгэхээр манай Наранбагийн хувьд бол одоо маш сэтгэл хангалуун багийн засаг дарга нар бидний хувьд бол маш сэтгэл хангалуун байна. Багийн засаг дарга гэдэг хүн ард иргэдийнхээ дунд
ингэж сэтгэлээсээ орж ажиллана гэдэг тодос тод үлгэр жишээ бол манай Наранбагийн засаг дарга Идэр Цогийн ажлын үр дүн нь бол өндөр үр дүнтэй харагдаж байна. Ард иргэдэн үнэн сэтгэлээсээ хамтарч ажилддаг, дэмжлэг тусалцаа үзүүлдэг ийм онцлог шин чанарууд харагдаж байна. Энэ бид бүхний энэ одоо Наранбагаас авсан ганц туршлагууд бол энэ одоо багийн иргэдийн энэ санал санаачлаг болоод энэ иргэдийн хийж бүтээсэн өөрсдийн хөрөнгөөр одоо өөрсдийн хандив тусламжаар одоо энэ хэрэгжүүлж байгаа ажлууд бол үнэхээр сайхан одоо хэрэгжүүлэгчтэй ийм ажил байна. Идэр Цог дарагтай одоо Наранбагийн хамт олон малчин хөдөлмөрчид одоо иргэд бол үнэхээр бас үнэхээр шилдэг багийн хамт олон одоо мөнөөсөө муу юм байна. Одоо иргэд бол энэ жил бол түүхт одоо Наранбагийн 60 жилийн ой болсон байна. Тэгэхээр 60 жилийн ой үйл ажиллагаа их өргөн дэлгэр сайхан тэмдэглэл өнгөрүүлсэн байна. Наранбагийн 1000 гаруй иргэд манд бүгд 8 настай учраас 80 настай буурал үлтер энэ багийнхаа бүтээн байгуулалт үйл ажиллагаад оролцсон байна. Багийн цаг дарга сайхан дэмждэг байна. Багийн цаг дарга нь харилцан одоо иргэдийн малчтаан бас ингэ дэмжиж хамтран ажилладаг юм байна. Тэгээд хоёр хамгийн сургалт семинарын арга хэмжээнд гээд оролцож байна. Би Номгийн сумын Тодоогийн засаг дарга дэлгэр тогтох гэдэг хүн байна. Ингээд засаг захиргааны анхны шатны нэгж болох багийн засаг даргын үүрэгт ажлыг 22 жил хийж гүйцэтгэж байна. Ингээд төр ордынхаа гүүр болж ингэж ажиллаж байна. Би энэ олон жилийн хугацаанд багийн засаг дарга хийхэд бол ийм өдөөгийн багтаар ингэж сургалт семинарын арга хэмжээ хийж ирснийг бол бас нэг тийм санахгүй байна. Тэгээд ингээд зохион байгуулж байгаа аймгийнхаа өдөртлөг, Баян Талай сумын өдөртлөг, засаг дарга, Наранбагийн засаг дарга, багийн нийт хөдөлмөрчдөө бол одоо баярлал талархаж байгаагаа хэлье. За 60 жилийн түүхийг бичлэгдэж байгаа энэ хөдөлмөрч ард түмэн маань энэ жилээ бас багийнхаа аваг өгтөж үнэхээр Монгол улсад одоо жишиг байх хэмжээний одоо бүтээн байгуулалтыг бол одоо өөрсдийнхөө хүчээр хийсэн. За хамгийн гол нь өөрсдийнхөө хүчээр гэж байгаагийн утга учир юу гэхээр энд одоо багдаар хийгдэж байгаа энэ олон сайхан бүтээн байгуулалтууд за одоо энэ барьж байгуулсан хоёр өргөө за энэ бусад тогтолтын ажлууд гэдэг энэ ажлуудыг иргэд маань өөрсдөө санаачлаг гаргаж өөрсдөө хөрөнгө мөнгөө босгож за мөн энэ зохион байгуулалтыг нь манай багийн удирдлагууд маань одоо бас мундаг зохион байгуулж ингэж бол одоо өөрсдийнхөө хүчээр энэхүү одоо хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлуудыг бол хийж босгосон нь бол ямар ч байсан одоо ер нь бол одоо ойрын одоо жилүүдэд хийгдээг томоохон юм бүтээн байгуулалтыг багдаар хийсэн одоо томоохон жишиг болж одоо тагтаж байгаа юм аа. Тэгээд энэ дээр бол одоо бас сая бол одоо энэ дээр сая бүтээн байгуулалтын ажлуудыг бол яг зургаар бол таа бүхэн бол харсан бах. Иргэд маань өөрсдөө дандаа санаачлаг гаргаж өөрөө бүгдээрээ ирж өөрсдийнхөө хөдөлмөрөөр энэ одоо ажлуудыг зохион байгуулж барилгын ажлуудын за мөн одоо мужааных нь ажлуудыг энэ зураг хөргийн ажлуудыг нь бүгдийг нь одоо иргэд маань өөрсдөө хийсэн. За мөн дээрэс нь одоо өөрсдийн сэтгэлийнхэн хандив болгож ер нь бол одоо хандив мөнгө тусламж мал хугаар бүх чиглэлээрээ бол хандив тусламжийг одоо сэтгэл гаргаж одоо энэ дээрээ бол босгосон. Ингээд үндсэндээ бол иргэд санаачлаг гаргаж хөдөлмөрлөж итгэвчэж чадах юм бол зохион байгуулалтыг сайн хийж чадвал баг гэдэггүй ер нь хаа газаргүй юм одоо хөгжил бол одоо иргэдийн одоо энэ санаачлаг дадлуулж явах юм боломж байна гэдгийг л үнэхээр л манай Наранбагийн хөдөлмөрчд ард иргэд маань бол харуулж чадсан гэдгийг л одоо хэлэхэд бол таатай байна. Тэгээд өнөө бас сум орнотогтой ер нь бол аймгийнхаа хэмжээнд сумынхаа хэмжээнд бол үнэхээр бас манлайлагч байж итвэхтэй байж санаачлагтай байж чаддаг энэ Наранбагийн ард иргэд маань бол бас энэ жил бол одоо үнэхээр одоо Монгол улсад гайхах сайхан бүтээн байгуулалт энэ хөрөнгө оруулалтын ажлуудыг өөрсдийнхөө хүч хөдөлмөр өөрсдийнхөө санал санаачлагаар багийн удирдлагуудын зохион байгуулалт иргэдтэйгээ нэгдэж нийлээд ингэж бол хийж чадлаа. Энэ бол Монгол улсын хэмжээнд бол жишиг байж чадхаар үнэхээр бол багийг бол одоо энэ жил бий болгож чадсан даа бол бас баяртай байгаа.